Зоёуцханда Эмилин Парисиг гэсэн ядан хүлээж үүдгчэд нилээдгүү байгаа хэл та. Сүүлийн бүлэг яаж дуусныг нь санаж байна уу? Эмили мэн Чикаго руу буцхов, Париста үлдэх сонголт өмнө тулж ирсэн шүү дээ. Мэдээж Эмили Парист үлдэхгүй бол кино үргэлжлэхгүй гэдэг бид хүмүүж байгаа шүү дээ. За бас шинэ бүлэг ихээхэн эвгүй нөхцөл байдал эхэлж байгаа шүү. Яасан хэр Эмили хар дараас ирж байгаа маа. Хоёр дараа нь түүнийг Эвлийн цамок дээрээс түлхэж байна гэж зүтсэн байгаа юм да. Учрыг нь тайлбарлах юм бол Эмили хоёр дарагдаа аль нь ч үгүй гэж хэлж чадахгүй атсан шаланд ороод байгаа юм да зайлвал. За тэгээд харанхуй шинээр хундаг дараас барьж угаалгын өрөөндөө ороод хувь тавилангаа өөрчлөн шинэ эргэлэн гээл үсээ тариа тань үсттэй. Одоо тэгээд эмхтэн үний гим бисан юм да. Гэсэн ч тэрээр өглөө ночоод хэлэх гиснэ хэлж чадалгүй амаа өдөөж байгаа маа. Яг хэлэх гэхээр над тэглээр хэлэх юм байна. Би гэдэг хараа сонссон чинь манаа нийг бүр тэнгэр туртал магтаад гарлаа барьлаа гэд хэлхийн арга гоолгоод тайнаа. Тэгтэл Атмандуудад очиж явах замд хуучны хуучин буюу Чикагод үлдсэн найзаалууд дааг залгаад ингэж байгаа. Би Макдоналдсын дэлхийн юунд ч гинүү ямар нэг гинүү нэг юм тушаал дивсэн. Тэгээд Парист их гэж байгаа шин төслийн маркетанда шинэ агент хайж байгаамаа гэв. Хөөхөн бас салсан ч гэсэн те ингээс ажил эргээр холбогдчихж. За тэгээд ажлын саналыг нь очиод хэлтэл Атман бол ерөөсөө тансаг брэндүүдтэй л ажиллана гэж бодож байгаа тул түргэн олон салбарын ажил бол ярьшиг л байна гэж байгаа. За тэгээд цайны цагаар янзэг Эмилиг дагуулад Макдоналдс орсон чинь Француудын хим маяг тохируулсан нарийн бовны газар байлаа. Юу яасан бүрэр шарсан хүмүүс вэ? Тэгээ янзэг Эмилид хэлж байгаа юм. Цаашдаа ингээд яваад байж болохгүй. Чамд өчнөө боломж байхад чи хожимдож ухаарсан шигэ алдаагаа татмааргүй байвал эртхэн шийдвэрээ гаргаад аль нэг ажлаасаа гараа. Би бас маргааш Эстранда ширээ захиалчих хэдүүлээ борхуг гаргаж өгцгөө юу гэв. Борхуутай уулзтал толгойд архин ажил руугаа гүгээд найз залуугийн явлаа барьлаа падлий чалга. Маргааш бас атманы санааг уруулад нөгөө төслөө зөвшөөрүүлчихнэ. Гэтэл атман өнөөрөө Эвлийн цамгагийн Эстран цахиалга өгч гэж авдаг юм да. Борхуу гаргаж өгөх гээд байхад чинь тэгээд Эмилиж за амжуулна гээл хэлж байгаа юм. Тэгсэн чинь бас яасан бэ? Буржаак дурагч нь хуучин ажил дээр хамаг лэптоп бичиг цаасаа орхиод орж явахта Маделинд Эмили манад ажиллаж байгаа шүү дээ. Өнөөдөр өөрөө би тоол хэдэн гээд ам алдаад амдрал баллаа хийж байгаа юм чинь дээ. Манай энэ одоо дааганаасаа биш даргараасаа болж нэг болно доо. Яанаа энэ буржаак. Ойлгомжтой. Маделин очиж самар нүдтэй. Үйлчлүүлэгчтэй ажил ярьж байна мэн. Өстө түү мэн. Чи надад сурвалаа. Чи миний хүнийг уруулаа. Эний тэр гэж битэл. Ус нь гарч байгаа маа бас. Дайны хажуугаар дайжин гэж. За тэгээд манай Эмили атман загнуулаад ажилласаа халагдаж байгаа. Ажилгүй болсон юм чинь арай гэж найз залуу дээр эртэл. Чи надад төш ажилдаа анхаардаг. Чи хизээ над дээр ирэх юм бэ гэтэл нь Эмили юу ч чадлгүй хаягдаад үлдснээр ихний анги төгсөн. Их адрамат ээ. Бурхууч бас хүн хайдаг шаар юм аа. Хоёрдугаар ингэхэд мэдээж Маделин төрчихсөн байна. Гүй тэгээд нэлэх битэн юм бэж дөнгөж төрсөн яриагаа дагуулад ажиллаа ирж байгаа юм аа. Америкчууд ч нөгөө ажилхын төлөө амьдэрдэг гэж буржаки хэлсэн үнэн л юм байна л да. За тэгсэн яасан? Сарын өмнө Атманы товсон уудал дээр дахиад очлоо. Компани өмнөөс товсон тул одоо энд Атман бол нэг их хэрэгтэй хүн биш гэсэн үг л дээ. Гэтэл энд Атман ч бас ирэх бөгөөд маш алдартай том брендийн даргын нүдэн дээр үг хэлцэд хойлоо хөөгдөд гарна үсттэй. Үгэн байдлын дундуур Хазар Лубагийн нэр гарах бөгөөд шартаа шарх хүүхэн Маделин очиод бас яахаара танах манахдаг гэрээтэй байж мэж гээ бэтл. Захир Лубагийн шин орлог захир гээд борхуу гараад ирдэг юм да. За би ч яах вэ гайгүй байгаа. Эмили бүр шок. Борхууг Лондонд байгаа гэж бодсон чи ихэнх хугацаанд борхуу Парист байсан гэдэж Эмилид хэлээгүй байсан байгаа юм да. Гэтэл Эмилигээс бусдад журмын нөхөд нь бүгд мэдчихсэн байсан гэдэж бас хэлээгүй. Гайх гомтгын дундуур услаа. Энэ тэмцэл нэгнийхээ дээр гарах нөгөөгөө ялхсан орлдлогууд тун төвхтэй байсан тул Эмили буржактаа нийлээд төлөвлөгөө зохиож Маделиныг Атманаас уучлахгүйж угаад буцаагаад компанид навчих ятгалыг амжилттай шөвшөөрүүлв. Тэгтэл яасан гэж өөртөө өвгийн арга хэмжээнд дэр уулзлах байсан юм байна л да. Тэгсэн чинь өстөө хоёр дарга ижлэхэн даашин зөмсөд ирдэг юм байна штэ. За тэгэд хил амаа яаж олцох вэ дээ? Маделин уучлахгүйсэн ч Атман бити хуцөө чамтай ажиллахгүй л гэж байгаа. Гэтэл энэ удаа өөртөө өвгийн бөмбөг төсөл хэлж бөгөөд тэрээр компани өөр компани зарахнаас ингээд Атманы байгуулсан маркетингийн фирм нэг ч үйлчлүүлэгчгүй боллоо та хөргий. Тэгсэн хөөрхий буржиг гангаа хоёр шинээр бизнес эхлүүлэх амар биш шүү дээ. Хамтдаа чаднаа л гэж байна. Оройн харин Миндигийн дуулахыг үзэж байтал гитарчтан залуу Миндидээ мөрөөдлөө биелүүлж джаз клуб дуулах болсон. Баяр хөргий ийж авсан. Минди хариу өгөөгүй болохоор гитарчтан залуу маань найз өсвөнхөө ирээдүйн мөрөөдлийг дэмжиж өмнөөс нь зөвшөөрчихсэн байж л дээ. Энд дэлмэр Эмили микрофон дулааж аваад борхуудад дуудуулж өгснөөр тэд хэвлэрч байгаа юм аа. Гуравдугаар ингээд юмс эмх цэгцэндээ орж эхэлнэ. Учир юу гэвэл лифт эвдэрснээрс болсон юм да. Альбан өөрийнхөө компани эхлүүлснээс хойш өөрийнхөө гэрээг олонний хүлд тахиулаад сэжээ. Аз дээрч хуучин офисын лифт эвдэрснээр Америк хүүхнүүд олон давхар барилгын шатаар алхаад гарч чадахгүй, нусаа азартаа нэлхэн зэрэгцээ. Франц харуулттайгаа ойлголцож чадахгүй, арга буюу буржак руу залгаж байгаа маа. Харин энийг сонссон Атманы толгойд нилэн жатхын санаа төрж буржакар дамжуулан харуул өвгнийг оройн хоолнд өрнө. Тэгсэн юу юугүй ингэж цэжээ харуулж гар хөлийг нь атгаж аваад бид нар хүссэндээ ч биш. Тэр хоёр Америк хүүхнүүдээс ууж ажилласаа гарсан байхгүй юу? Офис байхгүй жоохон хэцүү л байна. Гэхдээ одоо яалтай хэлээ дээ. За ажил ярих гэж чамаг дуудаагүй. Өнгөрсөн хугацаанд баярсан гэдгээ илэрхийлэх гэсэн юм аа. Хүссэн бүхнээ цахиа
байдал санаа зовлтгүй гэжсээр Симпсоны Мистер Бурнсын царайтай хариу үгэнд санаагаа ойлгуулчихж байгаа хгүй юу. Чөтгөрийн шивнээ сонссон үгэн дараагийн өдөр нь бас л нөгөө таньдаг санаа уралдуулна шүү. Тэсхийн аргагүй халуунд лифтний тог тасалж шатаар алхуулчихад хамаг цонхойг нь цойшлоо дээрээс нь нэмээд парыг нь халаачих байгаа хгүй юу. Дахиад шарж байгаа шүү дээ. Юу н хэн тэсхий юм бэ ийм нөхцөл. Атман энэ хоёр нийлчихвэл бүр ирчиг авах нэ. Энэ хооронд Минди Мэн одоо алдарт джаз клуб дуулахар бэлдэж байх бөгөөд сандарлаа дарах гэ дэмчээр ирсэн гитарчин залууг хувцсэл хөрөндөө батэрчдэг юм шүү. Энэ явдал нь бас хэд хэд давтагданаа. Уг нь Минди Мэн ийм босон болоог арга чарга хэрэглэж байх хооронд өөртөө ихтгэлтэй ойлч тэ. За тэгэхэд нөгөө Мэдлийн дарах чинь ийм халуун нөхцөлтэй чадахгүй. Энэ шийдэл нь болтол миний буудлын өрөөнөөс ажиллая гэж хэлж л дээ. За тэгэд Эмили ч яг байга буудлын дээр нөтсөн чинь Чикаго буцах талбар авчихсан. Энд ажил дууссан. Энэ салбарыг ингээд хаачихъя. Тэгээ буцъя гэж авт юм да. Манай хүний ургийн овог нь гинтийнхэн юм шиг байгаа. Тэгээ Эмили минь одоо чин зүрхний үнэн үгээ хэлнэ. Би энэ хотод оролцсон. Ажлаасаа гараад эндээ үлтнэ. Уушлаар айл гэж байна. За ингээд дарга гүүхэн ууж ус сэтгэж ухаан зараад Эмилиг маань ойлгож дэмжснээр 3 дугаар анги маань төгслөө. Дараагийн хэрхэн хэлэх нь бас бараг л ойлгомжтой төө. Эмили ажилгүй юм чинь Instagram дагагчдаа баясах саар л эхэлнэ. Мэдээж атман хуучин офистө буцаад ирсэн. Тэгтэл нэг үйлчлүүлэгчтэй танилцуулсан санаа нь Эмилигийн санаа байсан тул буржиг ганга хоёр дураараа ашиглаж чадахгүй нэ гэдэг байгаа. Энэ европчуудын ухамсарт оюуны өмч гэдэг ойлголт нэлээд сайн суусан байгаа байхгүй юу? YouTube-ээс бичлэг усаад Facebook тавьдаг нөхдүүд мэнэ. Энэ ч гэсэн оюуны өмч болгоо шүү. За тэгээд Янзгийн ресторанд хундаг юм ууга сууж байсан чинь нэг зөөгч нь ажил орсноос хойш 3 удаага өвөөгөө тэнгэр дэвшүүлсэн тул ажлаас нь халагдаж нэг оронтой гарахт нь Эмили хүүхэн "Өө тэгвэл би ажилгүй чи зөөгч ий. Би их сургуульд байхдаа хийж байсан" гэд шинэ ажилдаа орж эхний өдрөө тун давгүй ажилд дуусгаж байгаамаа. Гисэн яасан Шаркагийн аав ээж хоёр нь ажлаасаа халагсныг мэдэнгүүтээ Эмили хайгаад эхлэнэцтэй. Сайн хүн санаагаар гэчээр нөхөн хүрхэн хүүгийн ресторанд таарна. Тэгтэл Эмили ажлаасаа гарсан гэлтгүй брэндэд нь шинэ санаагаа зах цугаасан танилцуулбуу үгүй юу? Шаркагийн ээж нь бүр гайхаж үзтээ. Ажилдаа ийм сайн хүн гэж байдгаа гээл. Тэгээ Шаркагийн ээж нь охиныхоо үзгэсэнд очихдоо атман дээр очоод Эмили хэдийн ажлаасаа гарсан ч гэсэн түүний шин санаа намайг бүр гайхшрууллаа. Тэр үнэхээр авьяастай охин юм а гээлч гинэ. Тэгтэл дөнгөж хувийн компани эхлүүлж байгаа атман бөөм бичиг цаас аваад яхаа мэдхгүй нөхрөө дуудаад тослуул байхад нөгөө нийлх сонгоч нь хардаад байхаар нь ажаагүй хоолонд оруулж хотоодыг нь хуурж байтал хажуу ширээний залуучууд Эмилигийн дурдж байсан нэг брендийн нэр сонсогдсон атман хорвоо надад дохио өгөөд байгаа юм бахтай гэд Эмилиг тандаж очоод ажилдаа буцаад орооч гэж санал тавьлаа шүү ашгүй. Эмили угаасаа зөөгчийн ажил зохихгүй бэлээ. Хэлний бэрхшээлээс болоод хүний харшилтөлгөөд алхаа шахсан гээл бод. Тийм хүү дөрөвдүгээр анги өндөрлөө. Маделин гэж мангар хүүхэн явсан нь юм сэгцэндээ орохын эхлэл болов да яасан юм бол. Одоо ч аштай юу да тэгтээ. Гэтэл 5 дугаар ангид юу болно гээ? Юм болно. 1-дүгээр Эмили мен гадаадын салбар компани томьтлоор илгээсэн хүн биш учраас гэрэт ажилтны виз зөвшөөрөгдөх хүртэл хөдөлмөрийн хөлсний доо тэмчигэр цалинжин. Дээрэс нэмээд атман маань Парисын өнгө төрхийг тодорхойлж 10 хүний шигсаалтанд орохыг хүсэж байгаа юм байна л та. Харин тэр шигсаалтыг гаргадаг сэтгүүлч нь манай Эмилиг Парист ирснээс нь хойш дагдаг болж таарж байгаа. Атманыг жагсаалтанд оруулах санаатай тэр хүүхэндээ оройн зог товлоод ёстой пэлгдэж гарна үсттэй. Энэ Эмилигийн илтгэвтэй хүүтэй. Энэ хооронд борхун маань шинэ байранд орсон байх ба байрны найр хийх санааг Эмили дэвшүүлж борхууч дэмжин. Бас ресторан ширээ захиалчаад хүлэг хооронд нөгөө ууртай өвөгийн брендийг худалдаж авсан томоохон компани захирал нэг их залуу таарах бөгөөд Минди ч танил бүр сүуд майд хөөй. Тэгсэн энэ хоёр маань Швейцарт нэг сургууль төгссөн бүр үерхч байсан юм болж таардаг да. Тэгэд нэгийг бас борхуугийн үдшилтэд өрчиж байгаа маа. Гэтэл байрны найр их баянтай болноо. Минди хуучин найзтайгаа уулзаад дотн байхыг харсан гитарч маань хардаж харамлаа сүуд болноо. Тэрийг мэдсэн нүү мэдэрсэн нүг шууд л яваад өглөө. Ингээдтэй Эмили болон Миндиг өөрийн компани ивент их арга хэмжээнд өрчихэд явсан байт. Дээрэс нь Шарка галерейд үзэглэнгээ гаргасан грек уран бүтээлч хүүхэнтэй тагтан дээр үнсэлцээтэл янзгийн тухай юу боддог ч юм уу даа, үгүй ч юм уу даа. Маргааш нь Никийн өрсөн үзэлцэлт очлоо. Тэгсэн манай Эмили Минди найзынх нь дуул гитарчин залуугийнх нь битсэн хайрын дууг нь зарчихъя л гэж авсан. Тэрийг нь ядчих байтал Минди үлгэж аваад найз залуудаа очоод хэлчихнэ. Өнөөх нь мэдээж яаж дуртай байх үдэ. Миний чам зориулжсэн хайрын дууг чи зүгээр нэг юм уу брендийн маркетинг зориул зарах гэдэг юм уу? Гэт амгийн таглана. Гэтэл Миндигийн тоглолтын дээр нэг зөлөг цэцэг явуулаад гитарчин залууг нь бүр хямраагаа хайчихнаа. Мэдээж өөрийнхөө баян айлд төрж өссөн үнэтэй сургуульд боловсрол эзэмшсэндээ байнга уучлахгүй өнгөрсөндөө буруутгаж амьдрах хиндэж таатай биш шүү дээ. Миндиг мэн бас жоохон ойлгох хэрэгтэй шүү дээ. Гэтэл яасан гэж нөгөө 10 хүн чагсаалтанд атман биш Эмили 1-дүгээрт бичигдэж, Янзаг маань 8-дүгээрт бичигдснээр атман баг галзуурах шахад Эмилиг дуудаулж байгаа маа. Аз уулж Эмили нэгэн компани маркетинг агент болох санал авчихсан байсан тул да атманы сэтгэлийг багч гэсэн тайдгарлуу. Мэдээж атман сэтгүүлүүдийн нүрэн дээр гараагүйч илүү дээр чагсаалтад багтаж чадсан баярт мэдээгээр энэ анги өндөрлөнө. Санаж явбал бүтнэ гэж. Мэдээж та бүхний дадснаар шинэ анги бол шинэ асуудал. Энэ ангийн асуудлууд цоо шинэ үйлчлүүлэгч маань ажлын өдрүүдэд дуусах гэж байхад нь багтаж гинтийн арга хэмжээгээ цоох хүсэлтэй байгаагаар эхэлнэ. Аз уулахад Эмили Борхуугийн тусламжтайгаар захирал Убагийн шинхэн худалдаж авсан эдлэн газар хоёр брендэд хоёуланд нь ашигтай байх арга хэмжээг зохиох хэрэг авч чаднаа. Ингэснээр тэдний асуудлууд Парис хотоос гадуур болох нь. За тэгтэл хазрал Уба бүөөн
уур, лаванда цэцгийн тарайлангаас ууж идэлэн газар худалдаж авч байхад нь үнэртэнд ашигтай огшим нь хангалттай сайн биш байна гинэ. Тэрэндээ стресстэй байна уу? Борхууг маань халан солилч гэж байх шиг. Тэгээд хөөрхий борхуугийн ажлаас болоод Мишлени одтой ресторанд хоол идэх боломж алдаж, Эмили янзах хоёр явхаар болж байгаа маа. Манай хоёрыг энд амттай хоол буур хийх зур ажиллаа гэд үлдсэн Шарка маань грек хүүхний буудлын өрөөний дивжэн дээр чөлөөл бүхийн аврагаа шалгуулчаад баг хамтдаа грек явъя болчихсон байж байгаа байхгүй юу? Гэхдээ тэгэхээр энэ Парист хүмүүс нэг хамтрагчтай байхыг хүсдэггүй гэд нэг ихний видеоны тамнал хийсэн шүү дээ тий. Тэрийг санаж байгаа. Тэр бүр яг баг үнэн баха. Үнэн төгчөө шүү. Босын явдлыг борхоогоос сонссон Эмили маань захирал уба дээр очоод ихний ээлжинд сайн босныг нь цөөн тооны цахилгаар гаргач хэрвээ тэр үнэртэн чинь нээлттэй зах зээлд гарвал үнэн хэд нууш үсэх боломжтой гэд нөхцөлөдлийг дээрдүүлвээ. Захирал ах чинь санааг дэмжнэ. Борхоогоо ажилтнаа аваад үлчих шүү дээ. Зочдын шагсаалтанд Атманы алсын зааны нөхөр ирсэн бөгөөд нийл хамрыг нь хардаа таач явсан энтэнд гарч ирээд байх юм аа. Яагаад одоо хүртэл гэрэлтээ салгуулахгүй байгаа юм? Өөрөө зурга дар би явлаа гэд гомдоо төнөө явчихнаа. Тэгсэн одоо манай Атман инад ямар газар дээр ганц сонголт байсан биш дээ. Оройн хоолны дараа нөхөртөөгөө алхаж яваад сүрг зүгний дайралтанд өртөө зогтож гүйж байхдаа бассейн дунснаар усан гимнастик эхэлж байгаа юм аа. За ингэж энхүү арга хэмжээний үр дүнд хүн бүр сэтгэл ханамж өндөртэй байснаар 6 дугаар анги өндөрлж байна. Та бидний мэддэг шинхэн дүр Ник одоо Миндиг найзуудтай кинонд үрснээр 7 дугаар анги эхэлж байна. Болцоо юу эсвэл бөөндөө сайхан кино үзээгээд байгаа юм уу? Бас л төөрөгдүүлнэ л дээ. Харин Эмилигийн ажил дээр юу болох вэ гэхээр нөгөө өчтө дизайнерын жижигхэн танилцуулга коллекцийг очиж сонирхно. Францын нислэгийн компани шин дүрэн туцаа хийх гэсэн биш арай өөр чиг хандлагатай болгоочжээ. Энийг харсан Атман чи бүтгэхэл гэж байна. Тэгсэн ууртаа өгөн залгаад нууцаар ирээрээ гэв. Очтол өнөө өвгөн шин дэлгүүрээ нээх гээд нэгтээ санал зөрөлдөд аргаа барчихад байгаа юм байна л да. Батхны толгой байснаас байр суурэ зараад барын сүүл болчихоор ямар хөлөг байх вэ? Дураараа дөрөж явсан эрен үйн ард оцорч байгаа. За тэгэл өрөө гертэ итэл өстэй дизайнераас бэлэг ирсэн байла. Захаан дээр нислэгийн компани энийг авахгүй гэсэн. Энийг миний оршилгын дээр өмсөөрэй гэж авсан. Тэр хувцыг нь Минди өмсөд өрөө кемд очно. Тэгтэл борхуу маань ээжийнхээ төрсөн өдөрт очихоор Лондон явсан бөгөөд Шарка нөгөө хүүхнээ дагаад грек явчихсан байдаг юм. Тэгээ янзгыг дагуулаа явлаа. Гүй тэгэд очоод Ник Эмили хоёр юм ярьж байтал Ник бүр уртаа өгнөөс бүр залхачихсан байла. Юу ч юм хүссэн хүснийг нөхөхөр таалагдгаа болчих нь үнэн дураараа мангар өгнөлгөж байна. Хөгш настай хүнийг яах вэ? За нөгөө хэд маань одоо ингээд киногоо үзэж сууж байтал нэг хүүхэн юу янзг руу хандраад бахарнад манай хоёр бараг зугатаад явчихнаа. Тэгсэн яасан? Ник Минди хоёр хандыг авалцаад үнсэлцэж үнгэлцээд уучраа олцноо. Хөөх идөө баяртай гитарчин залуу. Харин маргааш Ник залгаад ууртаа өгний брэнд дээр хамтарч ажиллах хэрнээ баярсандаа өдрийн хоолны уулзалтаар өгнийг урчсан чинь өгн зам гарах хооронд машинтай арилцдаг юм шиг талилчаагүй байгаа. Дараагийн ангид манай баатрууд гашуудлын хувцастай өгний орчлогонд ирвүү гэтэл харин азуул зүгээр эмлэгт ирэхээр ирж л дээ. Тэгсэн өгнд юу болоод байгаа талаар мэдчихэж байгаа юм түүх чалга. Брендинг нь булаагаад өөрийг нь гудамд гаргах гээд байхад айгүй жаргалтай байж байгаа юм дээ. Тэгсэн чинь өнөө өстө дизайнер нь ажил дээр нэрчгээд аим шин киноны мангас шиг тэр өгнд дайруулчихад зүгээр босоод ирж байгаа байхгүй юу энэ гээд цааш нь өс онцгийн бүхэ яаж ихснэг яриад л тандар надтай ажилтг болохоос биш тэр өвгөнд биш шүү энэ гэж мэгээд гараа авчихнаа. Толгой дээрээ бухал өвс тавьчихад ааштай зөүлгүй. За тэгээд нийтдээ яриад бүтэхгүй өөрийнхөө зөрүүдлээд бахаар нь Атман анаач одоо эцэгтэй ночод уулздаг юм байгаас тэгээд ийм хэлэл санаа хэлнэ. Яасан гэхээр Атман аня маань өмнө нь энэ хүний туслахд байхаар зөксөхгүй учиртай байсан юм байл та. За тэгээд Эмили маань оройн Миндигийн тоглолтын дээр нийтдээ дайрлахад Ник Эмилид хэлж байгаа юм. Авто маань уулзаж намайг ятгуулах орлогыг бүтэхгүй шүү. Миний бизнес тэр хүмүүсийн атаачтай хэрэггүй. Би өөрөө ашигтай зүйлийг л хийнэ гэж байна. За тэгээд найзынхаа найз залуутай ажил хэрэгээс болж муудалсч хаад гараад ивж байтал янзах мессеж ивж байна. Хүрээ дэрээ. Уу яа хөө гэж байна. Тэгээ яа очтол мань хүн шал согтуу сайна мөрнөр рүү хараа сууж байна. Утсанчгүй таксид удаа тарж байтал таксинд манаа хүн би чамайг хаалга андуурч ороод ирэх чинь анхны харцаар дурласан. Гэхдээ би Шаркатаа бас хайртай. Та хоёрт хоёуланд нь хайртай майртай гэж донгосч жоод кадр тасарлаа. Марааш Нэмили Атманд очиж хэлж байгаа маа. Өвгөнд очиж учир байдлыг нь дуулахгүй бол горгүнээ. Цаад автобусны толгойч нь өөрийнхөө зөрөөд байна гэд эмлэг рүү явцгаав. Тэгсэн өвөө одоо машинд мөргөснөөсөө илүү уралж байна. Тэр мүү бусдын загварыг хулгайлдаг авиасгүй хулгайч миний загваруудаас илүү цогцны минь дэргэд цогсож ивэл дээр байна гэсэн чинь дон гэд Эмилигийн толгойд ирэх чийдэн асаж байгаа юм чинь. За тэгээд яг дэлгүүрийн нээлтэн дээр очиод байж үтл Атман дээр нэг инфлюенсер ирээд өвгөн хизээ ирэх юм бэ гэсэн чинь Атман бүр юу өгцэн юм шиг жүжиг тавиад тунаа. Энэс болоод цуурь ярчиг авч бүгд өвгний тухай аман уралдан яриад л нэг тэрнийг нь цогцоолох гэж ятаа цогсож байтал өвгөн өөрийн биеэр орж ирээд хуучин би өгсөн өнөөдрөөс шин бие төрж бүхнийг шинээр эхлэн гэлээ. Энийг харсан Ник болон түүний аав нэрэд Атман болон Эмилигийн компаниг халлаа гэж авдیں۔ Зарчлагыг айлтгий шүү дээ. Тинхүү өглөө Эмили гэрээ хөвдөнд янзахтай таарсан чинь согтуудаа юу гэж донгоцноо санахгүй байгаа. Төв гүцэн бол уушлаа алгаж байгаа юм. Санаач яах вэ дээ өөрхий. 9 дугаар анги дараагийн бүлэгт гарах асуудлын эхлэл болдог учраас энэ ангийг үхрийн сүүлэн дээрх хотх гэдэг агамаа. Ямартайч борхоо маань Лондонгоос ирлээ. Гэтэл ээжийнхээ төрсөн өдрөөр ганц удаач Эмилитэй ярьж мэд мэдлцээгүй барахгүй. Гэрийнхэнтэй найз охиныхоо тухай ганц үг ган хийгээгүй байдаг юм да. Дөрмийн дагуу гомдноо. Гаднаа зүгээр байгаа юм шиг боловч бас яг зүгээр биш бэ
байдаг юм шүү эмэгтэй хүн чинь. Адма нөхөртөөгөө гэрте ирэх муу шиг эрхлэлтэй төвтөж байхдаа асууна. Маргааш хойлоо явж дөөр үзье гэтэл нөхөр гуйна. Оо би чухал ажилтай буцаад явуулгүй бол болохгүй. Теглээч би одоо онгосноос хоцох гэж байна гэд босоо явчлаа. Тэгсэн яасан? Мань ах уу хормын ойн баяраа таг санчаад ажил мэжлээ явчихсан байгаа юм да. Иннээс нь болоод атмаач бас гомрохоод хизүүх юм болно. За тэгж байтал нөгөө янзах чинь цахир лугбад дээр очиод би мишлений одон авмаар байгаа учраас над нарийн бовны тоогоч олоодөг. Үгүй юу бол над илүү цайлантай ажлын санал ирсэн гэд баг сүрдүүлээд байгаамаа. Нарийн бовны тоогоч их өндөр цайлантай ерөнхийдөө их үнэтэй байдаг юм байна л та. Тэгсэн янзах найзыгаа дэмжиж борхууч бас юу ч гэсэн төсвөө харж байгаа тайгаад үзье гэж байна. Өргөсөн татгуулсан юм шиг гинтл мишлэн ине дэрэгэд хамаг амт нь сандрагаад бахар насуусан чинь хангалттай одоо нэг хэмндэ байл. Одоо мөрөөдлө биелүүлэх болсон. Шаркад гэрлэх санал тавина гэж борхуу найздаа бүгдийг ярьж өгчээ. За энэ хооронд Эмилигийн ажил дээр уулзалт болох ба шинэхэн загварын салбарын үйлчлүүлэгчтэй ганга мэн санаагаа танилцуулж байна. Брэнд нь угаасаа зүрх мөрхтэй логотой болохоор Францын романтик орчинд нэг хос сүү тавьж байгааг баримтчилж аваад рекламанд ашиглах байж л дээ. Тэгээд Эмили мэн ханаасаа гэрлэх гэж байгаа хос олох үү гэж бодлоо борхуу айлаас ирэхэр авдраа уултаа хөө. Яг хажууч нь зогсож байна гээв. За тэгээд янзах Шарк хоёрын мэн сүү тавилтын зураг авалтыг хийнэ гэж бодож байтал хоёр сайхангаар мүзи үзээд явж байгаад Шарка гэрлэх гэхэр нь янзах зөвшөөрчдөг юм да. Хайр сэтгэл тэгээд одоо юу ч баригдахгүй юм да. Манай Минди Эмили жоохон гомдталтай байгаа. Учир нь Миндигийн найз залууг гэр бүлийнх нь өмнө батэрсэнд Минди мэн надаас илүү ажлаа сонгочлоо гэж жаахан гомдчихлээ. Тэгээд найз улан найз залуу хоёроор нь хоорондоо таарамжгүй байгаа нь хэндж тааламжтай байх үү. Тэгэр нь Ники Минди зохиож өгч байгаа үйлчлэгт очоод Эмили мэн Никээс уучлалт гуйлж өстой хуншгүй зан гаргаад Миндид найз чинь явлаа гинэ гэд хэлчихдэг юм да. Царайг нь харахыг хүсэхгүй болтлоо гомдсон юм шиг гомоо. Тэгээд Эмили ч яах вдэ бандсандаа харин тиймээ борхуу захирал хоёр ажил хэрэгээр оройн хоол идэх юм байна. Хазирлын бэрэн дээр би ажиллая гэж байгаа болохоор очихгүй болохгүй нэ гэд борхуугөө хүчээр аваад гарч ирж байгаа маа. Дахиад л ажлаас нь доогуур үнэлэгдсэндээ Минди мэн бас гомдоод гомдлын харцаар хараад үлдсэн дээ. Нөгөө брэндийн ажлынхын зураг авалтыг сүү тавилт бишээр танах чинь зүрхэн шаарны логотой юм чинь агарын бөмбөлөг хөөргий гэж тэр санаа нь таалагдсанаар энэ асуудал шийдэгдэж 9 дугаарыг төгсөн. Сүүлийн тэмээний ачаа хүнд сүүлийн ангийн асуудал хурцаа гэж. За юу ч гэсэн янзаг маань захирал агаахаа сүрдүүлсний ресторана эмигийнхээ нэрээр нэрлээд хамтран эзэмшигч болоодтлоо. Тэгсэн янзаг маань одоо ингээд их нэр тээж болчихлоо. Одоо харин Мишелийн од авчгал болчихлоо гэх юм тэр. Энэ талаар Эмили ажлынхантай айлтлал Буржаки X нь Мишелийн шинжээч биш лээ. Тэгээд Буржак X рүүгээ бичээд оройн хоолд урах гэсэн юм аа чамаг их саналаа энтергээ бичиж байгаа маа. Эмили Минди хоёрыг хоол дээр сууж байсан чинь Шарка нөгөө грек хүүхэнтэйгээ хажуу талын ширээн суучихсан маргалдаж байдаг юм да. Энэ хүүхэн одоо яах гээд бас дагаад ирэвдээ сүү тавилтыг нь боснуулах үедээ. Сүү тавилтаас өмнө янзаг шинэ ресторанны нээлтэнд Минди борхуу Эмили нараа ирэх бөгөөд Эмили босоод явсан хойгоор нь борхуу Миндид болсон учрыг тайлбарлаж байгаа юм да. Ямар ч ажил байгаагүй. Хүссэнтэй тэндээс яваагүй шүү. Ник бидний явахыг хүссэн юм аа гэв. Энийг сонсон Минди яа зүгээр сухавтай очиод найз залууга зад загнаад маргааш нь сүү тавилтын үйлчлэгт очиж уучлахгүй шүү гэж хэлчихэд гараад яв. Маргааш болж тэд сүү тавилтын үйлчлэгт явна. Харин энд бүх зүйл эхэлнэ. Ямар ч Минди найз залуу Никтэйгэрж Ник мэн одоо Эмилигээс уучлах болж байгаа. Тэгэд удалгүй буржак залгаад манай X мэн нэг орсон ресторанда дахиж ирнэ гэдэг бол баг 1000д ганц үзэгдэл. Янзгийн ресторанд хоёр дахь удаага эрэхтэй энэ ресторанд одон өгнө гэж хэлж байгаамаа гэд янзгт хэлв. Янзг бүр хөлн газар өрөхгүй байлаа. Аргачгүй байл үү те. Бүх амьдралын нь мөрөөдөл хитгэн хоногт бэлчгэр чинь. За тэгэд Эмилид баярснаа илэрхийлээ тэврээ зогсож байтал Шарка арчгав. Юу ч хэллгүй яваад өгнө. Бодвол өөрхий тэгэд хаарцсан л байл үү те. Тэгсэн нөгөө Мишлийн авсандаа магнаа хагарсан нөхөрч нь очоод шууд гэрлий гэд сүмрүү дагуулаад талилаа. Гэтэл Шарка хэлж байгаа. Би гэрэлж чадахгүй нэ. Чамайг Эмилид тайртай усныг ойлгоод бидний хинч чамтай учир ургуулахгүй гэж тангаг тавьсан юм. Гэхдээ би зөрчсөн. Бас та хоёрыг нэгний харж байгаа харц чинь хүртэл өөр байна. Би чамтай гэрэлж чадахгүй нэ гэд гараад гүчлээ. Борхооч ус хэлж байна. Би хүний хоёр дахь нь баймаргүй байна. Боли салий гэд явчихуу яа. Гэхдээ тэгээд хоёр сүнсгүй амт нь сууж байтал янзгар ягаач юм гинтгэн л энэ бүхнийг шийтсэн гэдгээ тайлбарлав. Шарка Грекэс ирэхдээ янзах жирэмсэн болсон гэдгээ хэлж л дээ. Тэгээд янзах хайртай эхнэр хөөрхөн хүүхдүүдтэйгээ Мишелиний одонд ресторанта амар жимээр амьдрах сайхан мөрөөдлөө биелүүлэх цаг болсон гэж бодож. Шаркаг жирэмсэн гэдгийг сонсон Эмили бүр шок. Бич бас шок. За тэгээд удахгүй нээлттэй их жоо 4 дугаар бүлэгт энэ бүхний өчр зангила тайлэгдэж амар сайхандаа жаргаасаад ээ гэж өрөөгд 3 дугаар бүлгээ энд хүрээд өндөрлүүлье. Шинэхэн бүлэг нээлттэй хүдрийг хоног тоолон хүлээж байна да бүгдээрээ.